Улсын бүртгэлийн ерөнхий газар нэрсийн жагсаалт дээр магадгүй эрх баригч намын талд ажилласан байх магадлалтай гэж ардчилсан намаас мэдгдлээ. Тэд улсын хурлын сонгуулийн тухай хуульд өмнө нь нэр дэвшигчид хиний саналаар сонгогдох вэ гэдгийг мэдэх эрхтэй байсан. Сонгуул болохоос 20-с доошгүй хоногийн өмнө тухайн нэр дэвшигчид нэрсийн жагсаалтыг өгдөг байсан. Гэтэл сүүлд сонгуулийн тухай хуулиар нэрсийн жагсаалтыг нууцлан нь эргэлзээтэй гэж хардж байна. Тиймээс хүч тэнцвэргүй бодлантаа сонгуул болсон гэж дүгнжээ. Төрийн тэрдэмдээ хүчний байгууллаг оролцсон эрх баригч намын талд үйлчилсэн сонгууль боллоо гэж ардчилсан нам дүгнжээ. 21 аймагаас 8 аймагт ардчилсан намын нэр дэвшигчд олонх болсон юм. Гэхдээ тэд хууль хүчний байгууллаг эрх баригчдад үйлчилсэн мөнгийг хавтгааруулан тараалаа гэж шүүмжилж байна. Мөн төрийн харилцаа бага урсан газруудад ардчилсан нам явсан бол хүчний хувь тэнцэргүй бодлантай сонгууль болж хүндэрлсэн гэлээ. За хөдөө орон нутагт нийт 21 аймагаас нийтдээ 8 аймагт ардчилсан намын одоо нэр дэвшигчид олон холж ялт байгууллаа. За тэгэхээр эдгээр одоо 8 аймагын олон холсон одоо ардчилсан намын төлөөлөгчдийг дэмжсэн иргэдтэй мөн одоо талархсан илэрхийлье. За нийслэлд бол маш одоо хүнд хэцүү сонгуул боллоо. Хууль хүчний байгууллагууд тэр чигтээ эрх баригч хүчний талд орсон. За мөнгийг бол хавтгай тараасан одоо ийм сонгуул болж өнгөрлөө. Товчхон цөөхөн жишээ хэлэхэд Ус аймагт Ардын намын 6 нэр дэвшигчийг шүүхийн шүүхт материал нь очсон материалыг одоо шийтгэхгүйгээр сонгуульд орж ийн. Сонгуулийн хуулиар чинь төрөвчлсэн байдлаар бас шийтгэх ёстой. Давх шатны шүүх нь буцаагаад шийдээ гэдээ очиход шийтгэх. Би зур ганцхан жишээ хэлэхэд Ус аймагт одоо ялд байгуулсан байгаа Пүрүвжов гэдэг нэр дэвшигчийгэд 2019 онд шүүхийн шийдвэрээр 85 сая төгрөгийн өртөөгээд гарцсан. Одоо ингээд материал нь энэ байна л да. Өртөөгээд гарцсан. 20 онд шүүхийн шийдвэр биелүүлэхээр очсон. Сая сонгуулиар ороход өрөө төлөөгүй чигээрээ ороход наад захын шаардлаар нэр дэвшиг хэрэггүйг нь ороод одоо ингээд ялд байгуулсан байх. Жишээ нь. Тэгэхээр одоо энэ бас ямархуу хэмжээний хувь шүүхийн байгууллага төрийн эрх баригч хүчин хүчээ ашиглаж хийсэн сонгууль гэдэг нь бас харагдаж байна. Одоо мөнгө тараасан. За мөнгө тараам гэдэг бол одоо эрх баригч нам маань бол одоо биелэгжүү нэр дэвшигчд нь бол мөнгө тарааж нэлээ олон одоо тохиолдол бол баригдсан. А гэхдээ тэр нь бол ердөөсө хариуцлага хүлээгээгүй. А сонгуулийн ерөнхий орооны мэдээлжээр 369 гомдол ирсэн гэж байгаа. А гэтэл ердөө 8хан одоо тохиолдож дээр нь хэрэг үүсгэж шалгаж байгаа гэж. Та бүхэн бодод 369 гомдол мэдээлэл очиход 8 дээр нь хэрэг үүсгэсэн. Энэ бол одоо дэндүү ялгартай үзэж байна гэж харж байгаа. Ардчилсан намын ялагдсандаа тайлбар шалтгаан тооцоогүй гэсэн. Тэд ковидос болоод энэ удаагийн сонгуульд гадны ажиглагчид орж ирсэнгүү хар машины дүн сонгуулийн эрх орооны сервер рүү шууд очих ёстой. Магадгүй өөр газраар дамждаг байх эргэлзээгч дагуулсан. Мэдээллийн технологи улам хөгжөөд охот сонгуулийн эрх ороо буцаад ухарсан. Ядаж нийслэлийнхэн саллын дүн дэлгэцээр харуулсангүй гэж ардчилсан нам шүүмжиллээ. Мөн эрх орооч намын өөрсдийнх нь томилсон үүргөгсөн хүмүүс сонгуульд ажилласан байна. За өчтөр болоод өнгөрсөн